Сайн байна уу? Энэ удаагийн бичлэгээр бид thesis system буюу боловсролын системд хэрхэн өнөц цаасны хуваарлтыг хийх талаар үзэх болно. За тэгэхээр thesis руу нэвтэрч оръё. За энэ 33 та буюу захирлын хаягаар нэвтэрч орж дүнг одоо оруулах хэрэгтэй. За эндээс бол одоо ингээд төгсөлт гэд орохоор за ингээд орохоор бол одоо ингээд бүгд хянагдаж байгаа. За 12 дугаар анги бол хянагдаж байгаа гэсэн төлөвтэй. За 9-р анги бол за батлагдсан гэсэн байна. За одоо энэ дээр дугаар олох гэж дарахаар энэ дээр ингээд хоосон дугаар олгож болохгүй байгаа. Тэгэхээр энийг бойлох гээд за буцаад нүүр лүг орно. Нүүр хуудас руу оръё. За нүүр хуудас руу орсны дараа за энэ боловсролын баримт бичиг гэдэг дугаар байгаа. Биш аа юу цэс байгаа. За ийшээ орохоор болохоор энэ 1000-аар эхэлж байгаа дугаар байна. За энэ 1000-аар эхэлж байгаа дугаар нь суурь боловсролын гэрчлэгээний дугаар. За бүрэн дундынх бол 2000-аар эхэлж байгаа. За тэгэхээр энэ бол юу нэх гэсэн үг? Суурих. За тэгэхээр одоо энийг хуваарлие. За нийт 51 хүүхэд байгаа юм байна. Хүүхэд байх боломжтой. За нэг нэгээр нь ингэ сонгоод за ингээд 19 20. За манай 9-ийн А анги бол 26 хүүхэдтэй. За тэгэхээр энэ тог 26 хүүхэдтэй явна гэсэн үг. 22 23 24 25 26. За одоо энэ бүлэг хүүхдүүдийг за дахиад нэг шалгая. Нэгээс ахуулаад 26 хүртэлх хүүхдүүдийг бүлэгт хуваарлах гээд за энд байгаа. За юм хийж байгаа маш сайн шалгахгүй л энэ бол боловсролын бичиг баримт болохоор нэлээд чухал хандах хэрэгтэй. За ингээд бүлэгт хуваарлах гэж сонгоё. 9 А да. За тэгэхээр эднэр 9 А-д хуваарлагдлаа. За дараагийн эдийн сонгоод за энийг доошдод ирэхээр яг босныхон дараа заавал нэг рефреш хийгдэх дэшээ буцаад байна. За ингээд 14 хүүхэд сонгосон байна. Хорин тав хүүхэдтэй. За энэ бол 9 Б анги гэж хуваарлаа. За тэгэхээр эндээс 9 Б гээд за бүлэгт хуваарлаа. За ингээд амжилттай бүлэгт хуваарлагдлаа. За бүрэн дунд руугаа орвол за ингээд хайх юм шиг байна. За хайхаар ингээд гараад ирлээ. За энэ дугаараа одоо за саяны суурих бол манай сургуулийн дугаартай таарж исэн. За одоо энэ 3491 гэж эхлэх хэрэгтэй байсан. 3511 гэж эхэлж байна. За тэгвэл 11 12 гэж өгч байна. За доошдуулаад үзье. Энэ дугаар энэ 2 дугаар нүрнээс эхэлсэн байх шууд. Тэр нь би 2 дугаар нүрэнд имиж аваад орсон болохоор за 3491 гэдэг. За таарж байна. За за одоо энийг бас хуваарлач. Хуваарлаад бүрэн дунд өдрийн хөтөлбөрийн ердийн 12-ад ингээд 17 хүүхдийг бүлэгт хуваарлалаа. За үлдсэн 14 хүүхэд нь 12-ийн за энэ 14 нь болохоор бүрэн дундын 12-ийн Б-д очиж байгаа. За энэ 14 12-ийн Б-г явах гээд бүлэгт хуваарлалаа. За ингээд амжилттай хуваарлагдсан. За энэ амжилттай хуваарлагдсныхаа дараа за буцаад нүүр хуудас руугаа ороод төгсөлт гэдэг зэсрүүгээ орох юм бол за суур боловсрол бол аль аль нь батлагдсан гэсэн төлөвт орсон байгаа. За тэгэд одоо эндээс дугаар олгох гэвэл дугаар олгох. А за энэ дээр дараад за хадгалах. За одоо ингээд дугаар нь олгогдсон. За тэгэд эндээс хэвлэх лүгэ орвол
За ийм байна. За эндээс хэвлэх гэдэг дарах юм бол ингээд. За шууд хэвлэх боломжтой болж байна. За энийг бол ингээд PDF-ээр хадгалаад авах хэрэгтэй. За ийм байдлаар ингээд хадгалж аваад за эсвэл одоо энийг норг дээр бас хевлээд хүүхдүүд дээр гарын үсэг зурлах байгаа. За дугаараа бол ингэж олгоно. За энэ маягаар одоо дараагийн хүүхдтэй дугаар олгох гээд эндээс 38. А энэ угаасаа нэг дугаар олгон гот дараагийнх нь ёо байхгүй болоод явж байгаа юм байна. За ингээд одоо 9 аа ингээд хуваарлсан 26 одоо үнд цаасны дугаар ингээд дуусаад хамгийн сүүлд дотор бол ганцхан сонголттой болж байна. За ингээд SS дээр дугаар олгосны дараа одоо энэ дэр чинь 33 та дугаар олгоод хадгалахаар дахиад refresh гэдэг нь харагдхаа өлчиж байгаа энэ хэсэг. За тэгэхээр энийг одоо яаж болох вэ гэхээр та control хасах юм одоо зүүмлээд ингээд баг болгочих болно. Одоо ингээд за нэг одоо өөртөө миний компьютерийн хувьд бол 80% зүүмлэхэд одоо ингээд бүх юм нь харагдаж байна. За одоо энэ дээр бол ингээд дугаараа олоход 80% зүүмлж хагаад дугаараа олоход ямар ч асуудалгүй одоо refresh хийгдэж дууснаа дараа буюу энэ уншиж байгаа юм. Ингээд уншиж дууснаа дараа ч гэсэн ингээд бүтнээр харагдаж байгаа. За тийм болохоор та бас дугаар олохдоо жоон зүүмлж хол юугаа жижигрүүлж хагаад бас ингэвэл ажилт чинь бас арай хурдан болох байхаа гэж бодож байна.